Энэ app-ийн бол интерфейс нь арай илүү юм сонирхолтой байна. Сүсэгт нь таны бүх хэрэгцээг нэг дор багтаасан цахим малтгал, шашны нэвтэрхий толь цөм бүрэн. Хиймрийн сан. За, энэ хэсэг нь бол ажиллахгүй байна. Бүх номуудын тайлбар нь байна. За, ингээ хандив өргөж болох нь байна. Вау, энд учир шалтгаан нь хэрхэн үйлдэх, хийхэд тохиромжтой хугацаа, өдрийг нь гаргаад өгч чинь. Тэгээд өдрөө 6 6 дээрээс ороод гарчих юм байна шүү дээ. Төвд эрнүүдийн тайлбар тол байна. Энд бол ингээд бүх хийдүүд байна. Хэдэн хийд гэдэг юм бэ? 27. 27 хийд бол энд ямар ч байсан бүртгэлтэй. Тэгээ ороод бүгд хүүхдийн history-г харчиж болох юм байна. Даллага авах учир гэдэг тайлбарлаад, Монгол ёсонгоор тайлбарлаад, шинийн 8-ыг бас тайлбарлаж байгаа юм. Дэд цэс нь ойлгомжтой, өнтөн цэс нь ойлгомжтой. Яг уу ганц нэг ажиллахгүй хэсгүүд байхыг стоцол айгүй юм цэвэрхэн, анх удаа ороод ямар ч юм зааваргүйгээр үзэхэд бол айгүй дайжгүй цэгцтэй санагдлаа. Виртуал гандан гинэ. Утгаа гадаргуу дээр тавина гинэ. Оо вау. За, ингээ гандангаа харчлаа. За, өөр энэ юм бол өөрийн байгаа орчиндөө бий болгож дотор нь орж сүсгэлэн залбих боломжтой юм аа. Гандан болон хийдтэй холбоотой, ном зурхаатай холбоотой, жилийн засалтай холбоотой юм app байдаг юм байна. Тэгээд энэ бичлэгийг save хийгээд цагаан сар үеэр хэрэглээрэй.